Бизнес дэ хамт байгаа үзэгч та бүхэндэ баярлалаа. Ингээ кофе цай нэвтрүүлгээд та бүхэндэ хэрэгтэй мэдээлэл болон сонирхолтой ярилцлагыг хүргэдэг байгаа. Ингээд өнөөдөр студид ирсэн зочдоо та бүхэндэ танилцуулъя. За, соёл урлагийн их сургуулийн ахлах багш, хүндэт профессор, за ардын багш, Монгол улсын гавьяач үзэгчин Лувсан Гомбын Чамин Чулуун хүрэлцэн ирсэн байна. За, мөн UBS-ийн дэрэгдэх хөтлөгчийн сургалтын төвийн захирал Инхтвэ хүрэлцэн ирсэн байна. За, мөн манай UBS-ийн сэтгүүлд Чимэг Баяр нар хүрэлцэн ирсэн байна. Өнөөдөр та бүхэнд өглөөний мэнд хүргэе. За, өглөөний мэнд хүргэе. Өглөө болгон нарны сайхныг харж өдөр болгон хүний сайнтай өчөрч явах болтугай. За, тэгэхээр би хэрэг UBS сургалтын төв маань үйл ажиллагаагаа олон жилийн хугацааг өнгөрүүлсэн байна. Тэгээд зуны амралт болон ер нь одоо сургалтын эзлэлтийн талаар бас та. За, UBS сургалтын төв 2011 оноос одоо байнгын сургалтын үйл ажиллагаагаа явуулаад дэрэгдээ хүүхдийн ангийг нээж хичээллүүлээд одоо дөрөвдөгч жилдээ орж байна. За, хүүхдийн анги маань одоо юугаар онцлогтой байдаг гэхээр одоо сурагчдад амарлаа, энэ амарсан хугацаанд бид нар яг идэвхтэй 10 хоногийн дараасан өдрийн эрчимжүүлсэн сургалтыг явуулдаг. За, энэ маань бас уламжлал болчлаа тийм багшаа. За, 106 сард, 8 сар, за тэгээ өвлийн амралтаар одоо энэ сургалт маань хичээлдэг. Одоо Монгол улсын ардын багш Чамин Чулуун багштайгаа энэ сургалтыг явуулж байна. За, бусад үед болохоор бас хүүхдийн сургалт маань бас хичээлдэг. За, тэр нь болохоор хичээл хүүхдүүдэд хичээлцсэн байгаа үед зөвхөн бямба харигуудад хичээлдгээр онцлогтой. Тэгэхээр хүүхдийн ангийн сургалт ийм хоёр төрлөөр ер нь явагдаад уламжлал болчаад байж байна. Тэгээ одоо удахгүй одоо 6 сард одоо хүүхдүүд маань одоо ихэнх нь амраад эхэллээ. Тэгээд энэ ангиа одоо удахгүй авах гэж байна. Одоо одоо эрчимжүүлсэн анги гэдэг одоо амралтын үеэр явж байгаа шүү дээ. 10 хоног магадгүй эцэг эхчүүд бас 10 хоногийн хугацаа багтахгүй юу гэж бас асууж иж магадгүй байх л та. Тэрэн дээр чамд жолоо багш мэн. Цаг хугацаа гэдэг бол багтдаг. Цагийг үр бүтээлтэй бөгөөд ашигтай өөрт өгөөч тэгэр өнгөрөж чадчихвэл цаг хугацаа хэцэж багтдаг. Тэм ч учраас хүүхдүүд маань хичээлэн дүнгэд дуусаад нэг түр зурж амсаж ямраад энэ сургалтанд хамрагдвал их сайн бай гэж би зөвлөмөр өгье. Нэгдүгээрт, хоёрдугаарт бидний сургалтыг хамгийн сайн дэмждэг ээж, аав, ах, эгч, эмээ, өвөө нэр би энэ сайхан нарлаг зуны мэндийг төвшүүлэх гэж бодож байна. Та нар минь ахад хичээгээрэй. Бидэнтэй үр хүүхэд ачгуучаа хамт байлгаж Эрдэнэ номын мөрийг гэгэрүүлэхт нь, ухааруулхт нь, ярьж сурхт нь, дуулж сурхт нь, хөдөлгөөнтэй байх энэ эрч хүчийг манай сургалт дамжуулдаг юм байна. Бид 10 хоног яагаад зогсолтгүй байх юм бэ гэвэл энэ хооронд хүүхдийн оюун санаа болоод сэтгэл зүйд өөрчлөлт орж ирдэг. Нэг хичээлчээр амраад байвал тэр хооронд хүүхэд бас садаад тийм. Тийм учраас ингээд өдөр болгон ирээд байна гэдэг чинь тэр эргэлт хүүхдэд бий болдог. Эмээ өвөөч гэсэн одоо ээж аавар хүүхдэд хүргэж ихтэй өөрөөс гэсэн бас эрт тусад нөгөө бүлэг хүргэж. Энэ удаагийн сургалт бол бид нар уулын сургалтаа дандаа 10 цагаас эхэлдэг. Энэ удаа 9 цагаас эхэлье гэж бодож байгаа. 9 цагаас 18 цагийн хооронд 2 цаг сургалт болно. Тэгээ гэртээ очих хүүхэд байнга юм хийх хэрэгтэй. Байнга юм унших хэрэгтэй. Би бас нөгөө энэ өмнөх бусад сургалттайгаа харьцуулахад жирийн үед би нөгөө намар хичээлдэг гэсэн шүү дээ, тийм. Тэгээ энэ зуны энэ 10 хоногийн сургалт бас юугаараа онцлог байдаг вэ гэхээр одоо яг дараасан өдөр хичээлж байгаа учраас хүүхдүүд өнөөдөр сурсан юм оройноо хичээлчээд маргааш нь ингээд. Тэгээ үр дүн бүр нүдэн дээр гардагт одоо хоёр багш нь бол маш их баяртай байдаг, тийм. Бүр өдөр болгом бит хоёр бас их ад жаргалтай байдаг. За, тэгээд энэ сургалт бас юугаараа давуу гэхээр хөдөө орон нутгаас зорж ирж байгаа хүмүүсийн хотод байх 10 хоног нь яг ингээд бүх өдөр нь юм үр бүтээлтэй өнгөрдөгөөрөө бас онцлогтой. Хотод ирчээл нэг өдөр нь ороод нөгөө өдөр нь бас алхасаал байвал тэр хүмүүсийн бас зардал чирэгдэл бас хэдий болох үүтэй тий. Тэгэхээр бас яг орон нутгаас зорж ирж байгаа хүмүүст яг энэ сургалт бас илүү гоё үр өгөөчтэй байдгийн шүү. Боломж бас байдгийн шүү гэдгийг бас онцлж хэлэх хэрэгтэй. Манай сургалт зөвхөн хүүхдийн ярих чадвар, хүүхдийн санамж, ой ухаанд түлхүү бүх юмыг илэрхийлэх чадвар их байхаас гадна бид нэр хүн чамрагддаг утгыг болоод хүүхдэд ойлгуулахыг их мэрийдэг. Яагад гэвэл хамгийн нэгдүгээрт өөрийгөө харьцах хэрэгтэй. Өөрийгөө харьлаад сурцсан байж хахад ээж аавгаа харьлна. Ээж аавгаа харилцсан байх их орно харьлна. Би хувьдаа Монгол хүн болж, Монгол хүүхэд болоод одоо Монгол эмгэн болсон байгаа да маш их баяртай. Яагад гэвэл
Би бас одоо урлагийн буйнаа бараг дэлхийд тойрох шахлаа. Миний монгол шиг гоё газар байдгүй. Миний монголын ард түмэн шиг сайхан ард түмэн байдгүй байхгүй. Тийм учраас энэ монгол гэсэн сэтгүйг монгол хүүхэд чи монгол хүн шүү гэдэг ухтхууныг өөрт нь бас ойлгуулахад манай сургалтын үр нөлөө явдгий. Бид зөвхөн юм заах биш. Тэгээд багш хүн гэдэг бол хичээлийг зөвхөн заах биш. Хүүхдийн сурах эрмэлзлийг, хүслийг бадраах, өдөөх тэр эрхэм чанар багшид өөртөө байдаг. Тэр чигмийн чинь хүүхд өөрөө сэргээдэрдэг. Ямар сандаа сургалтанд явж байгаа хүүхдүүдийн зарим эмээ энэ бүр өөр болчихлоо. Нэг л өөр болчихлоо. Өглөө их тусаад юм юм уншаад өөрийгөө талин тараад одолтой дайчлаад нэг тийм нуруу бүхтэй чиний өнтөр гэж асууж ирсэн. Би чинь өөрийгөө бүхтээсэн сармагчин шиг. Ер нь бүхтэр хүнийг бол дээрлэхэд амархан мэдгэн штэ. Гэрийн толтортой суудаг хүмүүс гэдэгтэй. Толтортой ингээд сууж чаддгүй. Тэнгүүч чинь л ингээд суулгаад ирэнгүү чинь суугаад ирнэ гэдэг чинь тарих зүв ажиллана гэсэн үг. Тарих зүв ажиллана гэдэг чинь нүдний хатсан чиглэл нь өөрөлд. Хатс чиглэлтэй зүв болоод ирэнгүүт хэл хүүгийнх нь. Тэгээ хэл хүүгээ хэлгээс өмнө зүрхээрээ мэдэрч эхэлж шүү дээ. Тарих зүрх хэл. Юрдэ энэ гурав зайлшгүй алга. Хүүхдүүдийн нөгөө яг өөрөөр нь бас сэтгэлээ нь яриулдаг л та. За энэ сургалтанд ч яаж яаж одоо чамаг яг хин явуулсан бэ мэдээж эмээ өвөөж авгаад. Гэхдээ энэ мөнгийг чи олд юм уу одоо тэд нартай чи юу барих юм бэ гэд хүүхдээ ер нь яг ухамсартай нийлүү яг ярьж өгдөг. Өөрт нь илүү хариуцлагын нонооч өгдөг тий. За тэгээд одоо бас эцэгчүүд ер нь бас юу сонирхоо гэхээр одоо өнөөдөр хүн болгол өөрийгөө монгол гэж байгаа тий. Гэхдээ хүүхдүүд маань яг жинхэнэ монгол хүн болж төлөвшөж гэнэ үү? Багаасаа одоо номноос хөндөрөд эхэлсэн, унших нь багасаад эхэлсэн. А тэгэхээр манай сургалтын гол зорилго юу гэхээр одоо яг энэ монгол ардын уламжлалт хүүхдэд сургам хүмүүжүүлдэг тэр зүйр үгийг өөрөөр нь таниулж хэлэх ертөнцийн гуравтай. За тэгээд төрхийн иллэгтэй яг гоё уламжлалт аргаар бас яг хүүхдийг ер нь бол яг монгол гэсэн тэр үндсийг л яг тавьж өгч байгаа байхгүй юу? За сургалтанд ирсэн баярлалаа. Маш их баяртай. Баяртай хүлээж авлаа багш нь. За энэ сургалтын мөнгөг хаан асуулав. Мөнгө алдаг хүн байна уу? Байхгүй ч. За энэ сургалтын мөнгө зарим мөнгөөр авсан гэхэл хүүхдийн мөнгөөр авсан гэдэг. Мөнгө хураадаг гэдэг үг биш шээ. Бас актер. Зарим байхгүй. За энэ сургалтын мөнгө хийх гэсэн эмээ өгсөн, аав өгсөн, анх өгсөн, гадаад байгаа ээж өгсөн гэсэн. За энэний төлбөр 10 хоногийн дараа Тооцоо хийх би таналтай. Энэ төлсөн мөнгөний хариуц чи юу сурч, юу зүлэх, ямар ирчүүч, ямар ухаан, ямар уурга тарих үгдсэнийг 10 өдрийн дараа харуулна. Тэгжээч энэ төлбөртэй. Энэ төлбөр баталгаатай гэдэг байхгүй. За тэгээд хүүхдүүдийг би зүүр үг ертөнцийн гурав энэ бүхнийг би өөрсдийн гараар нь дэвтэрт нь бичүүлж ирэхийг ээж аавд нь болоод хүүхдэд өөрсөнд нь хэлдэг. Би одоо ч гэсэн соёлын их сурвал би 44 жил багшилж байгаа. Хүүхдүүд одоо манай 4-р курсын жүжигчний ангийн хүүхдүүд үрдэг бүгд гараараа зохиодоо бичдэг. Өөрийнхөө дүрийг бичдэг. А хүүхдүүд ингээд гараар нь бичихгүй утсан дээр нь ингээд тавиад ингээд уншихад энэ бол хэдэж уурал тарих шиг байхгүй. А энэ гараар ингээд бичнэ гэдэг чинь энэгүй чинь эн чинь энэ хүний уурал тарих мэдрэлийн бүх судас явдаг юм байна шүү дээ. Ингээв чихэр анхаарлын дээд зэргийн төвлөрөл болно. За алдчих би тэгээд маргааш ширээ дэвтэрч хий шалгана. Хин зүв бичиж юу, хин буруу бичиж юу. Тэ. Тэгээд тэгэхээр бүгд дэвтэрээ шалгуулна нөгөө төр чинь. Тэгээд шалгуулад ихэ заwaan бичсэн хүнийг би бол их дургу. Хүний бичгийн хэрэгс тэр хүний хүн чанар, зан чанар нь харагддаг. Монгол гэсэн сэтгүү байхгүй. Одоо нийтлэг байгаа нэг сургал хүмүүжүүлэгч багш нараас бас арай өөр сургалт болдгийн шүү гэдэг бас ойлгох хэрэгтэй. Тэгээ хүүхдгийг илээл тайтгаруулаад тайвшруулаад байдаг ш. Хүүхдэд өөрсдөд нь яг хариуцлага хүлээлгдэг. Эцэгчүүч гэсэн бас сэтгэл зүй бас билээ ирэх хэрэгтэй. А 10 хоногт болстой маш том өөрчлөлтийг бид нар үзүүлдэг. А тэгээд эцэгчүүдэд нь нээлттэйгээр бид нар 10 хоногт хичээлээ тайлбарлаа. Танай хүүхд яаж орж ирлээ? За одоо ямар болсон? Одоо ямар болж байна? Хүүхдэд өөрсөнд би ингэж за одоо энэ ихний өдөр те энэ хаалгаар орж ирсэн шиг 10 хоногийн дараа яг энэ чигээр хараад явахын төлөө танис бүх юм шилтгаал. Тэ мэ? Тэгээ эцэг их бас биднэртэй хамтрах хэрэгтэй.
Ягаад гэвэл зүгээр 10 хоног ингээд миний хүүхдэг тийчээ өсгөн бааж болно гэсэн юм шигэд ингээд хайчиж болохгүй байхгүй юу? Хамтдаа тэгжээд тэгээд ингээд хамтдаа яваад ирэхээр эцэг эхчүүд хүүхдийн хоорондын харьцаа ус өөр болоод байна. Ягаад гэвэл би хүүхдэд за энэ 30 40 хүүхдэд ингээд байж хахад чиний хүүхэд юу ч ярихгүй дугаа зогсоод байл яах вэ? Цаах нь. Бүгд ээж яваа сулж чиш. За өнөөдөр та нар төлсөн мөнгөнийхөө хариг одоо ингээд сарна гэ хэлчихлээ. Тэгэхээр чи нүгэс чинь хөтлөө бүр хстаны. Хста өөрийн ямар ирч хүч вэ? Тэрийн нээж өөрийгөө шахуудж байгаа. Айгүй хөрх харагдаг байхгүй. Нэрийг л хста бүр цутгэ. Зарим гэлээ уйлах гай. Тэгээд тий чартаад гардаг байхгүй. Тэгээд тэр чин юм давах ирч хүчээ өгөн. Нэгдүгээр, хоёрдугаар хүүхд өөрөө ухаарна. Аа би ингэж суралцах хэвээр юм гэдэг мэдэж ирнэ гэдэг чинь өөрийнхөө мэдих чандыг хөгжүүлнэ. Тэгээ би хүүхдүүдийг хэлнэ. Мэдгүй байгаасаа битгий чи. Мэдхийн төлөө мэри. Мэдгүй байгаасаа ич. Мэдхийг хүсгүй байгаасаа харин ичих ёстой байхгүй ээ чи. Асуух үедээ би нэг ойлгохгүй. Нэг ааваасаа, ээжээсээ, эмээгээсээ, өвгөөсөө баг биднээсээ. Асуусан хүн өөрөө хөгждөг. Тэгээ хүүхдүүд манай сургалт бол ерөнхийдөө хүүхч өөрөө тийм тоглоом дуртай байдаг шүү дээ тийм. Тэгэхээр тэр тоглоом дуртай тэр яг сэтгүүтэй нийлүүлж өөрийнх нь номыг ухааруулах унссан юм аа, сонссон юм аа ярих чадварыг хөгжүүлэхэд бид бүхний сургалтын үйл ажиллагаа яадаг. Үгүүдийг хэзүүр зүгээр зүгээр нэг тийм өлег болсон. Ардаашльтай, ээжтэй, инэрлтэй энэ төр биш. Би нэгэ цээжчтэйгээ бодчихдаг тийм. Тэнгүүд тэрийг бид нэр тоглоомын хэлбэртээ хослолж өгдөг. Тэнгүүд нөгөө тоглоомоо бас давхар сурахын тулд нөгөө үгээд бас яг өөр юм болгоно гэдэг чинь бүр яг зүрх сэтгэлээрээ мэдрэх тэр боломжинд бий болгодог байхгүй юу? Хөдөлгөөн. Тий. За тэгээд манай сургалтыг бас зорж ирж байгаа хүүхдүүдийн нийтлэг ийм онцлог бол юу гэдэг вэ гэхээр одоо нөгөө эцэгчүүд хүүхдүүдтэйгээ харилцаа бас одоо их муу байна л да тийм ингээл хүүхдтэй бэлэн одоо утсаа өгчдөг одоо айпад өгчдөг тийм хүүхэд одоо тэндээс өөрийнхөө дуртай юм аа үзээд хэтэрхий технологиод тэнгуүдэ эцэгчтэйгээ яг ярих тэр харилцаа багасаад ирсэн. Тэгээ зарим эцэгчүүд гайхаад байдгийг. Гэртээ бол нь яриад байдгийг хүний өмнө очихоор ярихгүй. Тэгээ энийг та засаад өгөө. Тэгэд энийг бол засагданаа. Энд сургалтаар бол бүрэн дүүрэн бид нэр өөрчилж өгнө. Тэр байтугай манай сургалтанд хөгжлийн бэрхшээлтэй хөгт хүртэл явжсэн тий. Тэгээ бусдаасаа дутхгүйгээ ингээд чартагаад одоо хичээллээр өөрийгөө дайчлаад явдаг байхгүй юу. Тэгэд бас эцэгчүүд бас гайхаж магадгүй нэг ангида хичнээн хөгтөд хичээлт юм бол бас олоолаа хичээлнэ. Гэхдээ хоёр багш хоёулаа хүүхэд болгонтой тулж ажиллана. Яагаад олоолаа байж гэн гэхээр хүүхдүүд бие биенээсээ янз янзын өөр өөр ертөнцөөс суралцдаг байхгүй юу? А нэг л хэдхэн хүүхдээ л нэг иймэрхүүл хүрээл байд юм байна. Арай олон байвал бас хүүхдүүд чи ийм олон янз байдаг юм байна те. Ингээд хүүхд болгон бие биенээсээ суралцаад анх орж ирсэн энэ надаас муу эснэ яагаад илүү болчих вэ? Тэгвэл би яагаад дутчих вэ гэдээ ингээд өөртөө ер нь ажиллаад эхэлдэг байхгүй юу? Тий. Хүүхдээд би ингэдэг нөгөө зүр зүтэн үг чийжлэхэд би түрүү хэлсэн шүү дээ. Аа даа шүү дээ ийм шиг нарч байдгүй. Аа битгий бүр уламжил болоод төрчихсөн. Хүн болгоны мэдхгүй мдээгүй үгийг олж эмээтэй өвөтэйг уншиж чагаад олж ирнэ. Бүр 78-ыг. Тэгээд олж ирэхдээ чи өөрийнхөө дутагдлыг засахын тулд чамд ямар зүр үг нөлөөлөх үг гэдэг ойлгомжтой яг тэрийг яаж ярих үг гэдэг чи өөрөө ухаарч одоо нойрондоо дилддэг хүүхдтэй байвал тэгэл ууж идэхдээ ургаа морь тэгэл унтаж идэхдээ гэхэл ингээл яг өөртөө тохирсон юм ном унших хүүхдэд бол ном уншихдаа ном уншихгүй бол ухаан зэрлэгч нэг л үг шүү дээ тий алхуу зам өөрийн мэдэн мэтэр хэл тий хүүхдээс түүгээс илүү гой гой үгнүүд гарч ирхээ шүү тий тэр чин өөр бодит амьдралын битэр чи ингээд за маргааш шалгана гэж би ороо нэр чи сандардаг гэрэмлэр ясав. За болохоо л ял гэдэг. Хүн болохоо. Тэгэхэр зэрэг эн чин нэг ёсны тэр хүүхдийн төлөө тэр ээж аав ах ихч тэ тэр эмээ өвөө хамтдаа за яаж ил энийг нэг хөгжүүлчээ. Багштан нэг айтаах юм үзүүлчээ гэсэн сэтгүүгээ хамтдаг болгоо. Баяр. Тэгэл өглөө н хүүхдээ ор би ингээл өглөө ингээд ороод л ингээд хүн чилээс өгснөгөө ургалт өмгөлтл удаад хоцроо дараад ирэх нь оруулахгүй. Яана одоо надад асуулаа машин төгжрээ гэр. Эртхэн бас яахгүй юу байдгийг. Шүл шүсрэх гэтэр хүрээд ирчихдэг байхтай яах вэ? Би чинь хатанхан шүү дээ тий. Тэгэхээр зэрэг ингээд эхлээ нэг хоёр удаа хоцор сүлд хоцроо байдчих. Би орж ирэхэд айл хэдэ. Ирээд суудсан. Сайн уу гшээ? Болоо.
Ерөөсөө хүний гурван хэмжүүрээр хэмждэг. Ямар хэмжүүр гэвэл хамгийн нэгдүгээр хэр тэр соёлтой хүн бэ гэдгийг цаг барьдаг. Хэр тэр хариуцлагатай хүн бэ гэдэг өөр таногцсон үр даалгаврыг маш хариуцлагатай хийж чадсан хүн. Хоёр дахь нь. Гурав дахь нь юу вэ? Мөнгө дээр хүний чанар харагдаад ирдэг байхгүй юу? Ээж аваас тэгэхэр би нөгөө мөнгөндөө тооцоо гэдэг байхгүй юу? Тэ? Чи хэр тэр хүн чанартай юм бэ гэдгийг тэрийг сурсан мэтэр чи хариулах хэрэгтэй. Энэ бол чиний үр. Тэгээд энэ сургалтанд бас эцэгчүүд бас зэрж болно. Одоо нөгөө одоо өөр газар дандаа л одоо илүүлж талуулж яддаг бол одоо сэтгэл зүйн ч гэсэн бэлтгэлтэй байх хэрэгтэй. За ер нь бол одоо ингээд чанга шаардлага тавина. Одоо яг энэнд одоо ийм нөхцөлд одоо бас яг өөрийгөө яаж хөдөлгөх вэ тий? Их сонирхолтой хүмүүсд орж ирдэг байхгүй. Тэр чинь нөгөө гэр бүлийн өөрийнх нь суур хүмүүжил байгаа байхгүй. Тэгээд би энд нэг үгийг хэлмээр санаж. Чи ямар сайхан эрхэлсэн хүмүүдтэй гэж хинчлдэг. Ямар сайхан хүмүүжлтэй хүмүүдтэй гэж хүн гэдэг. А гэтэл хүүхдэд орж ирж зарим нэг жоохон чангад ойлгох юм бэ гэдэг. Хариу өгөхгүй гарчлаа. Хинд уулах гэдэг. Надад зориулж би чиний уулахыг зөвшөөрөхгүй. Би сонсохгүй хаагчгүй. А зарим нь амар зэлтэй. Нэг би багшаа би ингэдэг юм бол байна гэдэг юм. А зарим нь болохоор юм гүргэр шүд зодог. Энэ нэг чинь ингээд 4-5 хоног удаа ингээд засраал, эвлэрэл те. Би энэ гарцаагүй хийх юмсан бай. Би энэ хийхгүй. Хариуцлага гэдэг юм. Хариуцлага гэдэг юм ойлгоо. Хамгийн нэгдүгээр үүрэг. Энэ бол хувь хүн юм. Монголчууд өнөөдөр мартагдсан нэг юм байгаа байхгүй юу? Үүрэг юм. Үүрэг юм. Би тийм эрхтэй гэж ташгираад байна. А гэтэл үүрэг гэдэг юм бидэрт байхгүй болчиход байгаа байхгүй юу? Чи ямар үүрэгтэй? Яг тэ. Чи өнөөдөр яг гэж бодож ирсэн. Энийг сурахын төлөө. Энийг хөгжүүлж өөрийгөө задлахын төлөө орж ирсэн тэр үүргийг л хөнгөлөх хэрэгтэй. Энийг зөвхөн инкубатор биш. Гэр бүлэрээ. Ханд тэ. Аханд үсэрээ. Эмээ өвөтөг. Би эмээ өвөнөртэй. Гэхгүй юм аартш. Манай сургалт чинь амиа тавьж байна. Одоо яг 3 шаттай хичээлдэг л да. Анхны шатн дээр болохоор яг хэл яриаг одоо тод хэлхийг засах дасгалууд, 2 дугаар шатн дээр ярих ур чадварыг илүү сэргээх, 3 дугаар шатн дээр хөтлөгч хөөхөт гэсэн чиглэлээр явдаг. А тэнгуут одоо анхны шатны сургалтын маань нэг гоё нь гэхээр одоо өглөө эрт сэрлээ бид нэр ингээл өглөө дандаа гоё мэдлдэг. Мэдлж энэ төр хичээлээ эхэллээ. За тэгээд одоо яг гой дуу дуулаад одоо дотоод дуу хоолоогоо сэрээгээд тэгээд тэр дууг сүулдэ бүр мэдэрдэг болоод тэр дууг дуулж байхдаа ойлно. За анхндаа бол аав ээжигээ тоох баярш аа манай аавыг тэр гэдэг гэж ярьдаг байхгүй. За тэгэл чи я хараа аавыгаа манай аав гэж байгаа. Тэр аав чи одоо чинийх юм уу эсвэл хэн нэгнийх юм уу те манай гэж ярих чи ер нь хөндөй байгаа зүгээр. Тэгэл ерөөсөө үгний сонголтоо хүртэл одоо өөрчлөл. Тэгээ миний аавыг гэж ярьж сорн. Тэгээд орой унтахдаа аав ээжигээ бас тэврээд хайртай гэдгээ хэлээрэй. Тэгээд энд бас ер нь тод хэлгээ хичээл биш бас хайрын хичээл явж идэг. Хайрын хичээл давхар хариуцлагын хичээл явж идэг тий. Болохгүй. Хүмүүсд бас нэг юм асуумаар юм л да. Мэдээж зуны амралт бол одоо бусдаас тасрах бол боломжгүй хүүхдүүдийн хувьд бол тий өөрийгөө хөгжүүлэх бүрэн боломж. Тэгэхээр мэдээж сургалтанд сууж байгаа юм чинь одоо үр дүн мэдээж гарах хэвээр. Тэгэхээр энэ хүү сургалтанд одоо хүүхдүүд маань хамрагдсанаар ямар ямар уур чадваруудыг эзэмших вэ? За ер нь яг одоо хүүхэд болгонд хамгийн эхлээд нэг тод хэллэг бол яг суулгаж байна. Дээр нь одоо ярих үндэсний хамгийн ихний зүйл бол ерөөсөө амьсгаа зүг. Амьсгаагаа зүг авах тасглаас л бит хоёр эхэлнэ. За тэгээ амьсгаан дээр сайхан суйралчлаа, тод хэллэгтэй болчлоо. Дээрээс нь бив инээсээ суралцаад бусдтай харилцаж сурна. Одоо хүний нүд рүү харж ярина те. Одоо хүүхдүүд ч юм ярихаараа ингээл дээш нь доош нь харалт харцсан тогтхгүй хүүхдүүд орж ирдэг. Тэгээд одоо өөрийгөө танилцуулах хамгийн анхны шатны чи юунд дуртай юм те яг ингээ өөрийгөө бүрэн дүрэн илэрхийлэх энэ танилцуулгаа хүртэл өөрийгөө илэрхийлэх ихний шатуудыг сурч ирдэг. За тэгээд дараа дараагийн шатууд бас байдаг болохоор цаашаага ер нь хүүхдийг ахиулаад явж идэг. За тэнгууд одоо бас манай сургалтанд явсан хүүхдүүд дараад нэцэгчүүд нь хилж штэ. Одоо манай хүүхдүүд жоохон бага ярилдаг болгож болохгүй гэх те. Одоо тийм хаалттай байсан бол одоо бүр нээлттэй болоод ирдэ. Эцэгчүүдтэй ч гэсэн зөвлөдөг. Та нар одоо хүүхдүүд чи ярих ирмэлцэлтэй болоод ирэн шүү. Тэрийг нь харин сайн сонсоод өгөөрэ, яриад өгөөрэ. Одоо манай хүүхд арайх яриад байна. Хүүхдүүд хүүхд гэдэг амт нь чи өөрөө ёстой цагаан цаас те. Цагаан цаас. Нэг дугаард, хоёр дугаарч хүүхд болно. Анхдагчаар юм хүлээж авна. Эхнээсээ л бид зөв суурийн зөв одоо өөрийнх нь ухааны зөв тархины ажиллуулалт ирвэл яг нөгөө өөрийнх нь бодсон санаснаар юмаа бүтээхэд их чиглэн зөв болоод ирдэг байхгүй.
Тийм учраас хүүхдүүдийг анх энэ өөрөө дурлж байгаа, өөрөө сонирхож байгаа энэ юмд нь зөв чиглүүлж ирэх юм бол сайн болно. Тэгээ хүүхдийг өштэй би та хайрлахгүй яах вэ? Хайрлах. Хайрлах. Тэгтээ зөв хайрлах. Бас нэг Монгол ардын зөв цэцэг өштэй тий. Хайрын дотор хална гадна. Ер нь жоохон тийм дутмаг дуухан, хатуу дуухан байжээч нөгөө хүн өөрийгөө бие даах чадвар нь сайн болдог. Дэндүү хэрхэлүүлж байна. Дэндүү хамтдаар одоо тэтгэж байна. Тэтгэж байна. Тэгээд одоо нэг хүүхдүүд остой авилгал мавилгал ял одоо ингээд бид нар яриад байгаа шүү. Тэтгэл бид нар өөрснөө авилгалчдыг төрүүлдэг байхгүй. Яг энэ сургалт нь сайн яваад ирвэл ундагдаг байх гэнэ. Тэгэхээр энэ хүүхэд ундаг дууны төлөө суралцаад гэл. Өөрийгөө хөгжүүлэх биш. Энэ юмнаас хол байгаарай. Чи сайн сурч чадах юм бол бид дараагийн чиний оюун санааг хөгжүүлэх сургалтанд амруулахд бэлэн. Эсвэл тийм ном авч ирнэ гэдэг юм уу? Одоо юу гэдэг вэ? Тийм өөр оюунлаг юмыг хүүхдэд мань бэлгэлээрэй гэж би хүсмээр байна. Айгүй бол одоо ээж аав бүгд их сургалтын онцлогч машин авдаг чинь. Тэгэхээр нөгөө хүн машин төлөө сурдаг. Тэ? Ийм юм баймаргүй. Өөрхөн хүч хөдөлмөрөөр өөрөө зүтгэж яаж байшин гав, машин ав. Бид юмыг тэгж бэлдэж өмөргөө санах. Бид анх амьдралаа зохиохдоо нэг төмөр ортой, нэг чамдаантай, телевизчгүй, хөргөчгүй нөхртөгөө суучихсан би санддаг байхгүй юу? Тэгэл бид нар хоёулаа бүх юмаа бүтээсэн. Үр хөвгтөө өсгсөн. Буруутын нэрсээ байхгүй. Амьдрал зов зүдэрч явлаа. Тэгэхээр өнөөгийн хүүхдүүд бол одоо хэтэрхий их одоо нялхамсуу, хэтэрхий их дураараа тэ усны авдаг. Тийм шунлын савны яд дүүрэн шүү дээ чинь. Шунлтаар хөвөл. Тэгэхээр шунлын сав эрдэм юмд л байх хэрэгтэй. Итгэх юмд өмсөх, идэх юмд биш. Өөрийнх нь тархиг хөгжүүлэх тэр хэдэж унтрахааргүй, ялагдахааргүй суралцахын төлөө өөрийнх оюуны савыг дүүргэж явна. Одоо болоо. Өөр юу ч хэрэггүй. Чамай багш маш гоё үнэтэй зөвлөгөө өгч өгдөө. Яг үнэ одоо хүүхдээ ингэ бэлдээд ахаар барьцаа олгож байгаа юм шиг тий. Тэгвэл тэгнэ гэдэг ийм зүйл бол яг өнөөгийн нөхцөлд бол байна л та. Тэгээд эн чинь юу гэхээр нийгэмд гарахтаа ч юм уу тий өөр цаашаа явхад нөгөө хүн маань бас яг ямар хүн болж төлөвшгүй тий. Тэгээд дээрэс нь бас одоо юу гэдэг сурах юмаа өөрөө хаагаад ийн л гэсэн үг шүү дээ тий. Тэгээд манай суралцчаад зөвхөн хөтлөгч хүүхдэд бэлтгэх гэдэг хэрэг биш шүү дээ тий. За одоо чи өөрөө хичээлээ бүрэн сайн ойлгосон байлаа гэхэд багштай яаж ойлгуулах вэ? Хамт олондоо яаж ойлгуулах вэ? Том болоод ажлын байранд гарлаа. Өөрийнхөө бодол санааг бусдтай яаж хөрөгөх вэ тий? Одоо оюутан боллоо, ихтгэл тавих гэл тий. Энэ ярих ур чадвар энэ хүүхэд багаасаа эзэмшчих юм бол одоо яг ийм цав цагаан цаас байгаа дээр одооноос суура зөв тавьчих юм бол ирээдүйд энэ хүүхэд ямар ч мэрэгжил сонгосон бай одоо энэ ярих ур чадварын хичээлийг багаасаа зөв авснаар одоо яахгүй газардахгүй гэж хэлэн тэ. Би бол ингэж яддаг. Ярих ур чадвар гэдэг бол л биш үү те. Хүн хичнээн их юм уншин тэрийг хүнд зөв тайлбарлахад ярих ур чадвар өөрөх нь хөгж үндэс суурь нь болж идэг. Хэдий ч нэг юм уншаад тэрийг хүнд тайлбарлаж хүн сэтгэлээ нь зориулж ярьж чаддаг байж гээд ярих ур чадвартай болно. Одоо тэгээд ярих ур чадваргүй ямар ч амьдралын зам эхлэхгүй шүү. Нэг ажилд орох боллоо. Өөрөө мэдээд байдаг илэрхийлж чадсан. Сургалтанд орох боллоо. Нэг хүнд өөрийгөө тайлбарлах боллоо. Ярьж чадахгүй л гээ. Илэрхийлж болж байна. Юу ч байхгүй. Илэрхийлэх чадваргүй болно шин. Тийм учраас ярина гэдэг бол одоо уг хүний сэтгэл зүй, оюун ухаан, тарих, зүрх сэтгэл бүх биед нь шингэсэн байж ч тэр хүн ялагддаг. Ярьж чаддаг хүн бол хизээч хинт ч ялагдчихгүй. Тэгэд манай сургалт бас тийм дуулах ур чадвар хөөгдөд эзэмшүүлэх гэж мэрэдэг. Яг гэвэл дуу гэдэг бол л шүү дээ. Сэтгэл зүрхнээс төрсэн сэтгэлийн аюулгүйтай холсон яриа юм байна шүү дээ. Одоо чинь аав ээжийн тухай дуудаулахад за одоо ингээ бүгд төр зогсоод зарим нэг яг гүлийс гүлийс юм доо цаач юм их тийм. Тэгээ аав ээжийн тухай гүлийс юм. Тэгээ би хүш зүрх байгаа юу? Байна. Сэтгэл байна уу? Байна. Хөрхий тэрмээ хоёр хүн тайлтай юу? Хайртай гэж.
Тэгвэл одоо тэрийг л би хармаар. Тэрийг би харахтаа чиний уур тархинд энэ бүрлдэж, ухаант чинь бүрлдэж, тэгээд чиний нүдээр чинь энэ чинь дамжигдах хэвээр. Тэгээд чиний амнаас гарчгаа үгээр бид хүлээж ав. Чи биднийг татах хэвээр. Зарим нь ойлч хадвалдаг шүү. Хөөх юм тэгэл. За, маргааш үзэн шүү. Нүг шалгалтын урд өдөр. Маргааш харна. Манай хүүхдүүд бас азтай. Багш маань одоо бас уран шигч хөшөөтэй одоо Монгол улсын гавьяач үжигчэн ардын багш. Тэгээд багш өөрө багшлагын хажуугаар одоо алт тайзнаасаа буугаагүй тий. Тэгээд хүүхдүүд болохоор одоо яг ээжийн тухай их гоё өгүүлгийг яг уран яруу ш нөгөөд ч мөр амьдралдаа анх удаа сонсч яд гэж тий. Тэгээд бүртээ энэ тэндгөө чи яг үнэ. Тэгэхээр үгээр яаж энийг уралч чаддгийн уран унш нүгээр одоо яг байлдан дагуулна үгийг урална гэдэг ямар юм бэ тий. Бүр бэдтэйгээр үзүүлнэ шүү дээ тийм багш. Үгүй болоо. Сэтгэлийн их нарийн утсаар шагналдаг шүү дээ. Тэр их анх удаа сонсдог тийм. Мөнгө утсаар шагнална, алт утсаар шагнана, төмөр утсаар шагнана. Үгэн дотор чинь тэр шаглаанууд нь бүгд өөрөө явдаг аахгүй. Энэ бол ухаантай таглах бат. Тэгэл хүүхэд ядаж өөрийнхөө тэр хөөрхөн утсаар шагналта. Цагаан утс ч вэ, юу ч вэ. Дүлээ хөөрх шээ бид чи өөрөө өөрийнхөө сэтгэл зүгээр. Тэгээ би хүүхдүүдийг ингэж явтар хоёлаа ингэдэг өглөө орж ирээл тэврээд ороо ингэ тэврээд гаргана ороо чи вэж яваа тэрч ин тэрч яваа юу дуртай байли их сайн байд ерөөсө бид нар тийм дотны харьцаа үүсгэдэг байхгүй хүүхдтэйгээ ч үүсгэдэг ажил төрлийнхээ хамт олон таа ч үүсгэдэг тийм харьцаанууд би болж байгаа байхгүй өдөр чингээ ажиллаа төгжөрт төгжөрч хараа тэгэл хараад орно нөгөөдөл нь диван дарын бүгд нүцсэн зурагтаа үтцсэн махаж гаргахгүй гэж юм авгаан орж ирэх дуурлаа махаа гаргахгүй байсан байж юм хөргөчтэй махаа ачаа явцсан юм шиг нөгөө махаа гаргаад өөрөө арай гэж юм бэсгээ амар ууртай гэрчэл тэгэл хаал хийгээд нөгөөдөл нь нөгөө хаалт нь нөгөө уурын шингээ нөгөө ууртай хаал гэдэг бүх хүн ууртай унтаад өглөө цогтой уурлаа бутгаар сэрэ сэрэ тэгээд сэрэ сэрэ босоод тусаа яцгаа тэгээд тэгэхээр зэрэг бид нэр амьдралдаа өр хөвгттэй уурламаар байсан чи эргээр тийм ээ нэг сайхнаар инээж ягаад уур уур бачирч ирсэн шүү дээ аа тийм үү тэгчээ нөө гэсэн юм тийм ээ эргээр их сайхан зөв ойлгуулж тэнгууд хөвгт өөрөө бас эргээр байлгуулж тэгээд хүүх чинь нөгөө ээж аваа уртал явбал өөрийнхөө дотоод сэтгэл юм аа нээж хэлэхдээ их чадвар зайш ууртай юм багш 50,000 төгрөг авчираад авчираар гэсэн гээд хэлэхдээ хэлж чадахгүй тэг тэг яригж унтгах нь 50,000 төгрөг авчир юу 50,000 вэ би ямар мөнгө төрдөг юм тийм биш юу яриад байгаа юм аас авахгүй гээд аав даа ээж чинь л байгаа шүү дээ аавах нь ээж чинь гэдэг байхгүй юм тэгээд аав ээжийн одоо хүүхдэд нөгөө багаас нь сууцны хүзэл байдаг шүү дээ зарим нь одоо гомдож явдаг юм За тэр бодлыг ч гэсэн бас өөрчлөлтийг бол бас манай сургалтанд ба. Шаал өөр манад ер нь бас тэнцээ сургалт болдог болохоор анхандаа хүүхдүүд аав маавыгаа танилцуулахдаа би ярмааргүй байна. Намайг хаяа явсан гэд. Тэгж ярьдаг байхгүй. Тэгээд энэ хичээл дээр ч бас бид нар ч үгүй чи сэтгэлдээсэн байж бол наав яч харчин хамт байгаагүй гэж болно. Гэхдээ чи бол хайраас үтсэн гэд ингээд ер нь хайр хичээл явдаг шүү дээ. Тий. Хүн болсон учир шалтгаан бол аав ээжи хайрын бэлгэлээс чи хүн болсон байхгүй юу? Чиний аав ямар ч вэ? Чи ямар хүн яа? Авгалдагч вэ? Чиний л аав. Ярдвал чиний харилцаа. Тэгэхээр зэр ийм нарийн нанти юмнууд хүүхдээ оюухан тэгээд өгөхөр хүүхэд нөгөө аавгаа муугаар бодож ирсэн, ээжигээ муугаар бодож ирсэн бүх юм нэг жоохон ч ихсэн цайр идэв. Өдний насанд нь ингээд цайруулаад ойлгочих юм бол нөгөө гэгээтэй юм тархинд нь бий болоод эхэлнэ шүү дээ. За зөндөө юм ялчлаа. Үг алдаж үхэр алдлаа. Тэмээ өгшихаа одоо яг нэг хичээлийг ингээд харж байхад бол бүр хүүхдээ явуулмаар санагдаа. Тэг яагаад тэр хит бас эргэлүүлэх бол ер нь бол тийм ээ тий бас нийгмийн юм хатуугтуу юм их гэсэн үзэж явах хэрэгтэй тий бас тэр чинь тэгтээ өстой хэлдгээр тэмээ өгшөө мэн тэгэр хайр нь тий дотроо хална гадна юм байгаа тэгээд одоо эцэг эхчүүд манаас манад л эцэг үзэж байгаа бол бас доорх утасны дугаараа л авалж асуугаад хүүхдийнхээ бас зуны амралтыг бас үр дүндээ өнгөрүүлэхээр тий энэ сургалтанд хамруулаарэ гэж хэлмээр юм. Яагаад тэгэхээр энэ эрчимжүүлсэн 10 хоногт хүүхэд маш хурдцтайгаар өөрчлөлт ордгоо гэдгийг багш нар маань батлан өөрсдөө тий батлан ярьж байна. Тэгэхээр та бүхэн маань гэсэндээ энд хүүхдэд оролцуулаад тий бас яг хүүхдийнхээ бас яг ямар байх юм тий тэр гэр бүлийн харилцаа гэсэндээ маш гоё юм халуун дулаан харилцаа үүсдэгэ гэдгийг бас харсан болов гэж бодож байна. Тэгээд мэдээч хэрэг эцэг эхчүүд бас хамтраад багштайгаа хамтраад ингээ гурулсан ийм байдлаар бас
хүүхдээ бас одоо тийм өшөө илүү юм сургалтанд байлгах юм байх юм болов гэж бодлоо. Тэгээд өнөөдөр бас хүрэлцэн ирсэн та хоёртаа маш их баярлалаа. Би нэг юм хэлчихье амжаад. Би одоо 40 гаруй жил 44 жил соёл сургалтын их сургалт ярих уу шатаа хичээлд байгаа. Ямар шахагдчихгүй үнтэй баялаг өвсөн Монгол ардын аман захиалт гэдэг байхгүй. Тэгээ хүүхдүүдээ сургалтанд ирүүлэхээс өмнө та нар минь хүүхдээ сургалтанд оруулахаас өмнө Монгол ардын зүрцсэн хүүхдээ нам, Монгол ардын ертөнцийн гуравтай, Монгол ардын онцгтой, Монгол ардын үлгэртэй намнууд нэг цудаан биш. Өөрийнх нь сонирхлын дагуу уншихаар хөөрхөн намнууд авчигд уншуулаад манай босхийг алах бол одоо биднэрт бүр төхөөтэй. Хүүхэд их хөөрхөн болоод дараа тэрний шахуутчихгүй. Монгол хэл гэдэг бол юу вэ? Дахлагдсан үн нандин Монгол хэл. Энэ Монгол хэлийг бид л дамжуулна. Бид л хамгаална. Бид л үлдэн тэ. Хайч үлдэн гэдэг учраас хүүхдээ эхнээс нь зөв суурийн дамжуул хүүхэд өөртөө ухаанаа хөгжүүлэхэд бэлэн болно гэсэн үг шүү. Цоёрыг бид нэ тавьчихгүй л үзээд байгаа. За тэгээд манай сургалт 6 сарын 25-нд эхлэнэ. А за өдөр бүр 9-11 цагт хичээлнэ гэдгийг одоо төсгөлд нийтэд нь базаад хэлчихэ тэ. За ингээд доор харагдчихж байгаа дугаараар за бас энэ Facebook хаягаар бас бидэнтэй холбогдорой гэж хэлээ. Баярлалаа. Морилын садхыг өрчөө. Хамтдаа 110 хоног ац шалгалтаа бүтээлтэй сайн сайхан гэгээлэг оюунлаг өнгөрөхийг та бүхнээс хүсэж байна. За тэгэлгүй яг баярлалаа үзэгчтэй мэдээж хэрэг маш олон мэдээлэл олон хүлээ авсан болов гэж бодож байна. Тэгээд доор хутсны дугаараар лавлж асуугаад 6 сарын 25-нд зайлшгүй бүртгүүлэхэд хэрэгтэй болов гэж бодож байна. Тэгээд бид бүхэнтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа үргэлжлүүлээ. UBS-тэйгээ хамтагаарай. За баярлалаа.